За өнөөдөр нийслэлийн хангалт ордонд сайжруулсан шахмал түлшний чанарыг сайжруулахын сэдэвт хэлэлцүүлэг болж байна. Тэгэхээр бид хэлэлцүүлгээс зочин өрсөн манай студид 5 толгой түлш компани чанарын хяналтын хэлэлцээний дараа батлах хүрэлцээ ирсэн байна. Өдрийн мэдүүлгийн танд. Тэгэхээр яг харахгүй иргэдийн хувьд бол нөгөө сайжруулсан шахмал түлшний чанар стандарт бол эргэлзэж байгаа. Ер нь бол юу гэдгийг цахим ертөнцид харж байгаад иргэд сүүлийн жилүүдэд шахмал түлш одоо түлж эхэлснээс хойш бараг л одоо ангарын бохирдол улам нэмэгдчихлээ гэдэг юм уу. Иймэрхүү хандлагууд маш их одоо гарах болсон л тоо. Тэгэхээр яг үнэхээр одоо юу гэдгийг сайжруулсан шахмал түлшний чанар стандарт өөрөө яг одоо зөв төвшөндөө явж гин нүү. Тэгээд үнэхээр одоо ангарын бохирдол ихсчээд байгаа юм уу? Яагаад байгаа? Энд дээр одоо гарсан судалгаа байт юм болов уу? Хойлоо эндээс хойлоо ярилцлага хийлүүлээ. За энэ сая одоо доор болж байгаа тэр чуулган дээр бол орлол дээр ярилцж байна. За энэ дээр бол одоо нэлээд олон оролцогчтой, олон доктор профессорууд агарын чанарын талаар судалгаа хийдэг газрууд нэлээд олон бүрэлдэхүүнтэйгээр оролцож байна л да. За энэ дээр одоо саяны үзүүлэлтүүд өнгөрсөн оны үзүүлэлтүүд юм харьцуулсан үзүүлэлт судалгаануудыг танилцуулж байна. Зөвхөн манай компани гэхээс илүүгээр нийслэлийн агарын чанарын газар, агаар орчны бохирдолчүүд юм уу тийм JICA гэдэг ингээд энэ олон байгууллагуудын судалгаануудыг сая хараа сууж илээ л да. За тэн дээр бол аль ч бидний хувьд бол өнгөрсөн хугацаанд түүхийн нүрсийг 2018 оноос хойш эхлээд хориглчихсон тийм. Эмнээс хойш бол агарын чанар цаашид сүйцүүлт нь ялчгүй бодтой. А одоо энэ бол компани судалгаанд тавцалтайгаар харагдчихна. Тэгэхээр бидний зүгээс бол сайжруулсан үзүүлэлт бол байна. Агарын чанар сайжирсан байна. За үүнтэй холбоотой таван толгой түлш гэдэг компани энэ түлшийг үйлдвэрлээд одоо 4-р жил 5-р жилийнхээ нүрийг өцгөө авч шүү дээ. А тэгэхээр нөгөө эхлэлтийн үедээ бол мэдээж бид нар эрчим хүчний нүрсийг ашиглаад нийслэлийн хэрэглэгчдийг аль болох утаг бууруулах байдлаар нь бол төгөөгөөд явж байгаа. За энэ дээр бол эхлэлтийн үе маань одоо бол ерөөхдөө энэ үе шат байж болж ингэж би харж байгаа. За цаашдаа бид нарт мэдээж сайжруулалт хийх зүйлүүд илүү их технологийн ч юм уу техникийн төвшлөлттэй зүйлүүдийг хийх ажлуудыг судалгаанд маш хийгдэт явж байгаа. Өнгөрсөн энэ 4-5 жилийн хугацаанд таван толгой түлш компани хөдөл зөвхөн ганцхан энэ мидлинг гэдэг зүйлээр түлшийг үйлдвэрлээд нийслэл Улаанбаатар хотыг утаагүй болох ганцхан юм зөрчлөгтэй биш. За энэ бол эхний шатны ажлууд маань ингээд ер нь явж байна гэж харж байгаа. Та хүн ойлгож болно. За дараагийн шатны ажлууд маань одоо судалгаанууд хийгдчихсэн. За одоо жишээ нь энэ жилэс одоо биднэрт нэг шинэ орж ирж байгаа зүйл юу гэхээр одоо бид нар энэ нийтдээ тухайн бүтээгдэхүүний 94-с одоо 96 орчим хувьд нь орж байгаа мэдлэг буюу эрчим хүчний нүрсийг бид нар барьцлуулагч холбогч төр холбоод энийг бол одоо бутлаад буцаад холбоод ерөнхийдөө бол хэрэглэж түгэж байгаа шүү дээ. За энэ дээрээ бид нар давхар мөн нэмэлт орцуудыг одоо холбогчтдээ суулгуулж өгч байгаа. Ийм төвшлөлттэй зүйл байгаа. Энэ маань юу вэ гэхээр шохон чулууны одоо агуулмжтай энэ орд агуулмжтай барьцлуулагчийг бол бид нар дотооддоо үйлдвэрлэх одоо гаднаас бид нэр 100% барьцлуулагчийг авдаг гэдэг нэлээд шүмжил төртөг байлаа шүү дээ. Тэгэ энэ чинь анх одоо хамгийн анхны л Монголд үйлдвэрлэгдэж эхэлж байгаа хамгийн анхны том толгой түлш гэдэг түлш үйлдвэрлэх компани байхгүй Монголд. Тэгэхээр мэдээж алдаатай оноо таньд маш их байлгуулах. А энэ дундаасаа бид нэр болохгүй зүйл дээрээс одоо илүү юу гэдгийг сургамж аваад те цаашид бид нар яаж сайжруулж яаж илүү болох вэ гэдэг юм судалгаа хөгжлийн төвтэй хажууда. Энэ судалгаа хөгжлийн төвөөрөө дамжуулаад судалгаа хийсэн маш олон зүйлийн судалгаанууд байна. За энэтэй холбоотойгоор одоо тэр долимет гэдэг зүйлийг шохон чулууны хэсэг багхгүй дорд тийм тэрийг одоо оролцуулаад барьцлуулагчтай холиод одоо сайжруулт хийж байгаа гэж ойлгож байна. За энэ юу сайжирж байна гэхээр тухайн энэ долимет гэдэг зүйлийг оруулснараа бид нэр хөхрийн агуулмжийг хөхрийн одоо агаар тэгтж байгаа хөхрийн хэмжээг одоо стандарт дээр бол 1200 орчим байх хэвээр бид нар одоо туршилтнууд маш олон төрлийн туршилтууд хийсэн. Туршилтын үрдэнд бол одоо хамгийн багтаа 2 дахин буюу 600. За тэрнээс доош хамгийн сайн үзүүлэлт нь 300 хүртэлх хэмжээ тавьчих буруулж чадсан юм амжилттай үзүүлэлтүүд байгаад. За энэ бол бас л бидний нөгөө шатаар ахиж байгаа нэг үзүүлэлтүүд юм аа нэг хийж байгаа ажлуудын маань нэг. За цаашлаад бид нар мөн одоо энэ мэдлэнгийг 100% дангаар нь ингээд төлөөд явах нь бас тодорхой хэмжээнд бид нэр агарын бүхлэг бууруулсан бууруулсан энэ бол бодиттэй. За цаашдаа бид нар энийг иргэд манд мэдээж илүү хийг хүсч шаардсан зөвлөлт. Энэ бол агарын бүхэрлэл их байна. Агарын бүхэрлэл өнөхөөсөө бурахгүй аа гэх юм. Маш олон төрлийн гомдол юмнууд явж байгаа. За үүнтэй холбоотойгоор бид нар мөн цаашлаад одоо энэ мэдлэн гэдэг зүйлийг дангаар нь шүү дээ. Одоо жишээ нь хагас коксын бүтээгдэхүүнд холиот ч юм. Энэ төршлт юмнууд хийгдчихэ.
Тэгэхээр энэ төршил тэмдэгтэй холбоотой энэ дор хилцүүлэх нь бас явагдаж байна. А шахмал түлшийг үйл төрөлхөд ер нь яг ямар стандарт норм барьж ажилтдаг юм бол тэгээд энэ чи 19 онд батлагдчихсан гэсэн л дээ. Тэгээд энэ жилээс бас ингээд өөрчлөлт шинжилт хийгээ дахиад батлсан гэсэн яг ямар өөрчлөлтүүд орсон юм бол. За тавлгын түлш компани байгуулагдаад 2019 онд MNS 56 76 гэдэг стандартыг бий болгоод яг Монголд анх удаа юм шахмал түлшний стандартыг бий болгож ирсэн. За энэ болохоор 19 онд батлагдсан стандарт дээр үзүүлэлт юмнуудыг одоо хангаад энэ стандартын дагуу танах бүтээгдэхүүн үйлдвэрлэл үүний дагуу хэрэглэгчдэд бүтээгдэхүүнийг нийлүүл гэдэг юм одоо шаардлагыг бол мэдээж тавьжсэн. За тэрний дагуу бол өнгөрсөн хугацаанд бид нэр 22 оны хүртэлх хугацаанд бол тэр стандартын дагуу бүтээгдэхүүн үйлдвэрлэл хийгээд явжсэн. За энэ жил буюу 2022 оны 10 сарын 17-ны өдөр энэ стандарт маань шинжлэн батлагдсан байгаа. За энэ стандартыг шинжлэн батлагдсан холбоотой засгийн газраас өнгөрсөн оны 1 сард үүрэгт даалгавруудад холбогдох байгууллагууд мөн томлогоо төвш компани мэрэгжлийн хэлтгээд олон төрлийн эрдэмтдүүд юмнуудад хүмүүст чиглэл өгсөн байдаг. Энэ чиглэлийн дагуу бол стандартыг шинжилж батлсан. За шинжилж батлахдаа яасан бэ гэхээр өнгөрсөн өвлийн хугацаанд бид нар ч бас нэлээдгүй хугацаатай байлаа. Нэлээдгүй их шуугинтал өвөл өнгөрсөн. За тэгээд энэ хугацаанд дэр асуудал гараад исэн зүйл юу вэ гэхээр ер нь чигшл өндөртэй түлш үлдэрлээд байна. Танаа тавлгын түлшээс ийм чигийн үнд агуулж маш ихтэй түлш явж байна. Ахасахгүй байна, уугаад байна, утаа өнөр их байна гэдэг ийм асуудлуудыг яриад ярддаг ярьжсэн тий. Та бүхэн ч юм өөрсдөө мэдчихэе. За энэтэй холбоотой бид нар тухайн үед л тухайн стандарт MNS 5679 2019 онд батлагдсан тэр стандартыг мөрдлөх болгоод ажилласан. Тэр стандарт дээр бид нар чиг байгууламж нь 10% байх хэвээр гэдэг ийм шаардлагыг тавьдаг. Тэр агууламжийн хөрөнд бид нар яг тухайн стандартад бариулаад ажиллаа хийгээд бүтээгдэхүүн үйлдвэрлээд явж гээсэн. За 2022 оны 10 сарын 17-ны энэ стандартаар тухайн одоо стандартаас юу юу өөрчлөгдсөн бэ гэдэг ийм таахан дүр нь харуулж өгчдөө энэ одоо энэ стандарт л та энэ стандарт одоо ингэж батлагдаад бид нар одоо энэ өнөөдөр энийг мөрдөд явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ стандарт дээрээс өөрчлөлт тусан зүйлүүд юу өөрчлөгдсөн бэ гэдэг талаар бас тавчин танилцуулъя гэж байна. За энэ стандарт дээр бид нар хамгийн ихний үйлс нь хамгийн одоо өндөр өөрчлөлт гарсан зүйл гэх юм бол энэ чигийн агуулмж төр нэлээдгүй ачаалбагдлууд чигийн агуулмжийг 10% байсныг 6% болгоо. 6% барьж ажиллаа. Энэ 6% барьж ажиллаж чинь энэ түлш маань чигэхгүй бүрэн асалт нь дэмжигдэж явах юм байна гэдэг юм өнгөлтөн төрхтэй хөрсөн. Ажлын хэсэг маань хөрсөн юм шиг байна. Тэгээд түүний дагуу ингээд нүүрсэн шахмал түлшний чигийн агуулмжийг 6% болгоод бууруулчихсан. Энэ бол одоо хуучин 4 байсныг бишээд 10 байсны 6% буюу 4% бууруулсан цөлтөө шүү дээ. 40% бууруулж байгаа гэсэн үг шнээ. Тэгэхээр энэ үзүүлэлтийг өөрөө юу вэ гэхээр одоо ер нь цаанаасаа бидний хамгийн анхны түүхийн хід болох мэдлэн буюу одоо арчин хүчний нүрсийг бид нар анх ирж явах тохиолдол нь өөрийнх нь үндсэн чиг нь 4-6 байт. Хамгийн багта 4, тэгээд дээрэс нь 6 буюу заримдааш 8% ч ирэх тохиолдол байна. За энэ ирж байгаа мэдлэнгийн чигийн агуулмжийг бид нар тэр хэмжээнд нь байр тэрнээс илүүгээр танд дээр нь нэмж чийг өгч болохгүй шүү гэсэн л юм хатуу анхааруулгахгүй юм стандарт. Тэгэхээр бид нар энэ 6% чигт бариулахын тулд одоо нөгөө хатаалга хийдэг, хатаах зүгээр оруулдагч гэдэг юм уу. Иймэрхүү одоо нэлээд сайн ажлууд маань илүү хийгдэд явж байгаа. За дараагийн нэг утсан өөрчлөлт гэх юм бол үнэлгээний хэмжээг л бууруулсан байна. Заавал миний мэдээж 29-ийг 27 болгоод 2% бууруулсан юм асуудал байна. За энэ стандартад нэмэлтээр орж ирсэн нэг бүтээгдэхүүн гэх юм бол боловсруулж ангилсан нүүрсэн түлш гэдэг юм бүтээгдэхүүн орж ирсэн байна. За энэ боловсруулж ангилсан нүүрсэн түлш гэдэг нь юу хэлээд байна вэ гэхээр олон улсын стандарт байт юм аа л да. Германы ч юм уу, Оросын хэдтэй энэ стандартыг анх боловсруулах энэ ажлын хэсгийн боловсруулах шээ. Сайжрын батлуулах ажлын хэсгийнхэн маань нэлээд олон төрлийн олон улсын стандартуудыг авч үзсэн байт юм бэл. Тэгэ энэ дээрээс ерөнхийдөө одоо жишээ нь Оросын холбооны улс нөгөө 20 мм ч байт юм уу те 20 мм-аас дээш хэмжээтэйг нь 2-5 мм хоорондох хэмжээтэйг нь одоо 2 см гэсэн үг шүү дээ 2 см 5 см хоорондох хэмжээтэйг нь одоо түлш гэж үздэг юм байна. Одоо хятадын хувьд бол 1.3-аас 5 см хоорондохыг түлш гэж үздэг. Тэр нэг ийм жижиг хэсгийг л одоо түлш гэж үздэг юм шүү дээ. За энэ яагаад түлш гэж үздэг юм гэхээр хамгийн ач холбогдлын хэмжээнд өндөртэй байт юм байна. Эрдэмтдийн судалгаагаар. Тэгэхээр бидний нөгөө нэг намтгийн агуулмж өндөртэй байна. Энэ чинь намтг байна гэдээ хэрэглэгчдийн гаргаж ир тавиад байгаа тий. Та нарын шуудан дотор ийм намтг өглөөштэй гэдээ ингээд
яриад байгаа зүйл маань дэлхийн олон улсын эрдэмтдийн судалгаагаар тогтогдсон хамгийн ашигт үйл явцын өндөртэй хамгийн их бүрэн шатлалттай. Ягаад гэвэл нөгөө шатах гадарг нь одоо ойлгомжтой шүү дээ. Том зүйлийг ч одоо шатаага дутгшоогоо шатах гэсэрэл бас тодорхой хугацаа орно тий. Тэнгүүд ийм жижиг зүйлийг чинь гадарг нь шатах гадарг нь их байдаг учраас маш их төргүн шатаж хилчээ хурдан өгдөг. Ийм юм байна л да. А үүнээс доош 1.3 см-аас доош хэмжээтэйг бол одоо дарагдаад асахгүй асах магадлал муутай, асал муутай байдаг гэдэг үндсээрээ тэрийг бол одоо чинь нунтаг уу фракц гэж нэрлэж явт юм байна. Тэгэхээр бид нар одоо энэ стандарт дээр бидний энэ оруулж ирсэн боловсруулж ангилсан нүүрсэн төлш маань ерөнхийдөө бид нар одоо очирч байгаа мэдлэнгийг одоо шигшиж ангилаад ийм хэмжээтэй асах боломжтой бас нэг ийм бүтээгдэхүүн гарч ирэх боломжтой болж байна л гэж. Наа зөвхөн. А шахмал түлшийг одоо хэрглэж эхэлснээс хойш Улаанбаатар хотын агаарын бохирдол бол буурсан байна гэдэг нь бүх судалгаагаар гарсан байна гэж байна шүү. За иргэдийн хувьд юу үсэж байгаа вэ гэхээр бид агаарын бохирдлыг утаагүй л одоо амьдрахыг хүсэж байгаа шүү. Та түрүүн хэлж гин чигийн агууламжийг 10-6 болгоч чинь. За хүрийн одоо агууламжийг ингээд багасгах чинь шиг юм уу? Ингээд бид нар багасгах болоод энэ чадаад байна те. Тэгэхээр дахиад нөгөө илүү сайжруулалт хийх. Дахиад бүр одоо юу гэдгийг нүдэнд харагдахгүй байх хэмжээний одоо агаарын бохирдлтой болох тэр цаг үе хизээ юм бэ? Бид хизээ энэ нөхцөл байдал руу орох юм. Бидний хувьд ч одоо Монгол улс ч одоо анхны одоо би хэлээд өгч тээ анхны шахмал түлшний үйлдэл одоо энэ утаагүй болох түүхийн нүрсийг халсан одоо анхны үйлдвэрчин л одоо манай томлох төвш үйлдвэршүүд. Тэгэхээр эн чинь мэдээж ямар ч компани нөгөө амьдралын бөршлөг гэж нэг юм байгаа. Тэрнтэй холбоотойгоор бидний одоо яг эхлэлтийн шатндаа бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ нэвтрүүллээ тийм. Бүтээгдэхүүн дээр маань алдаа төвтгөл юмнууд ч байна. Сайшаалт талууч байна. Тэгэхээр давхар бид нарт дотооддоо явж байгаа тэр судалгаа хөгжлийн төв маань судалгаа юмнууд нэлээд болон судалгаа юмнууд хийчихсэн байж байгаа. Тэгээд эхний байдлаар энэ дулмет гээд одоо хөхрийг бууруулад ороод ирчихин. За анжилаас бол хайрцангу хүрээ агуулмж бол одоо буурсан байгаа үзүүлэлтэд харагдчих хэвээр харагдчих байна. Одоо 11 зэрэг үзүүлэлтийг бас танилцуулж байна. Өнгөрсөн 11 зэрэгтэй харьцуулж харьцуулаад танилцуулж байгаа шиг байна. За тэгэхээр энэ маань нэгдүгээр асуудал. Дараагийн асуудал бид энэ коксчлсан юг орцыг оруулж ирэх гэдэг шүү дээ. Коксийн орцыг оруулж ирээд дахиад бид нар сайжруулах хэрэг гэдэг. Тийм болохоор энэ бүх одоо нөгөө сайжруулалт юмнуудыг шат шатныхан дагуу цэстралтай л явж байгаа л хэлбэр л дээ. Тэгээ мэдээж шууд оруулж ирэл за энэ коксын түлшийг шууд үлдэрлчээ гэдэг үлдэрлчдэг бас биш юм чинь тодорхой хэмжээгээр бас судалгаа дээр нь тухайн тэр кокс гэдэг зүйл чинь өөрөө их хөнгөн байдаг гэдэг юм байна. Тийм учраас тэрийг одоо мидлингтэйгээ бусдынтэйгээ хойлоод барьцуулгаас ахуулаад одоо тоног төхөөрөмж одоо шийдэл юмнууд байх юм шүү дээ. Одоо бидний шууд 96 орчим хувийн авчраа шууд хийгээд төвч байгаа үлдэр дотор тухайн нөгөөх шинэ оруулж гэж байгаа бүтээгдэхүүн маань бас болохгүй. Тийм учраас тэндээ тохиолсон судалгаанууд хийх юм байна. Үнэхээр энийг хэдэн бид нар 30% ойлгох юм уу, 50% ойлгох юм уу, 70% ойлгох юм уу гэвэл энэ бол гонч өөрөө маш олон нарийн судалгаанууд хийж оруулахгүй энэ чинь өөрөө нийслэлийн одоо энэ 200 гаруй мянган өрхийг хангаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ олон өрх, энэ олон хүн амын эрүүл мэндтэй холбоотой асуудал учраас маш нарийн судалгаанууд дээр тулгуурлаж иж бид нар засгийн газар танилцуулж иж зөвшөөрөл авч иж хийхгүй бол бас болдгоо байгаа. Тэгэхээр ер нь гэхдээ бид нарыг ойрын хугацаанд бид нар цаашд харьцангуй нөрөгчөн нөрсөлдөг бас юм яадвал гэгээтэй цамглын үйлдвэрт гэрэлгэдэг шиг харагдаж байгаа. Тэгээд цаашдаа бид нар гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрээ илүү сайжруулалт хийгээд явчихаар мэдээж би ч гэсэн өөрөө нийслэл Улаанбаатар хотод амьдарч байгаа хүн гэр бүлээ хүүхдүүдээ бас эрүүл өрчөн төсхийг хүсэж байна шүү дээ. Тэгэхээр л энэ одоо утаа үзэгдэж байгаа орчин хүрээ агуулмжийг бууруулах талаас нь нэлээд үх юм хийж ажиллаж байгаа л гэж. За монголчууд бол одоо юу гэдгийг өөрсдөө анх удаагаал одоо шахмал түлшээ үйлдвэрлэж байна тийм үү? За алдаа оноо байлгүй яах вэ? Ер нь та түрүүн хэллээ судалгаа хөгжлийн алба гэдэг ингээд тусдаа хилц ажилтгаа гэдэг. Энд ер нь хэдийн орчин хүмүүс ажилтдаг юм бол дэрэсн бид нар нөгөө анх удаага үйлдвэрлэж байгаа учраас илүү нөгөө аюулгүй байх талаасаа ч юм уу алдаа баг гарах талаасаа ч юм уу гадны одоо туршлага судалдаг ч юм уу дээ энэ тлийн ер нь мэрэгжлийн хүмүүсийг оролцуулах тэр чиглэл нь хэрэг үү сайн байж юм бол. Тэрэн дээр манай одоо Галимбек доктор байна. Зөвлөх инженер Батүлэг гэдэг хүн байна. За энэ хоёр маань ерөөдөө бол Галимбек доктор, Галимбек доктор бол одоо энэ судалгаа хөгжлийн төв ерөөхдөө хариуцаад ажиллаад явчихдаг. За энэ дэр дотоод одоо мэрэгжлийн технологич, одоо нүүрсний судлаач ч гэдэг юм уу, тийм мэрэгжлийн хүмүүсээр бүрдүүлсэн дотоод компани бас нэг тодорхой юм шиг бүтцээр нэмээд бид нэр хөндлөнгийн одоо жакетаа хамтгач гэдэг юм. Жакегийн одоо жишээ судалгаа энэ агаар хүчний чанарыг сайжруулахлаар ямар судалгаа юмнууд байдгийг өмнөх орнуудын төвх юмнууд бүгдийг судлаад давхар ийм ажлууд хийгдэд явж байгаа. Тэгэхээр ганцхан манай компани биш. Энд дэр нийслэлийн агаар хүчний бохирдол нийслэлийн агаарын агаарын бохирдлын газар гэдэг
тий. Одоо дээрэс нь үндэсний хороо байж гин. Тэгээ гаргачны бүртийн үндэсний хороо байж гин. Их мэт ийм газруудтай ингээд ерөөд бол хамтарч ажиллаж байгаа. Ганцхан томлогой төлөш компанид ангаараа энэ асуудлыг судлаад хөдөлсөлөд яваад байгаа зүйл бол бас биш. Тийм учраас өргөн сар хүрээтэй судалгаа нь хийгддэг гэж ойлгож байна. Сайжруулсан шахмал түлшний за өмнөх стандартаар аваад үзсгэд одоогийн стандартаар аваад үзсгэд хүний эрүүл мэндэд нөлөөлөх нөлөөлөл нь ер нь хэр байгаа вэ? Өөрчлөлт нь бас хэрхэн яаж гарч ирж байгаа вэ? Энэ судалгаа одоо энэ агарын чанарын судалгаанууд байдаг яг бүсэл бүслээр толгойд ямар байна те чингэлтэй дүргийн одоо энэ сүхбаатрийн талбай орчинд ямар юм ч тийм үү ингээд энэ бол 24 цагийн зод ингээд судалгааны ажил хийгдэд явчихад юм байна. Сая одоо энэ хэлцүүлэг дээр бас танилцуулж байна. Эндээс харж хахад хуучин бол одоо 7% одоо нэг 18 онд ч юм уу те 17 18 онд 19 онд 7% хувьтай байсан юм байна л да. Хамгийн өндөр агарын бохирдол өндөртэй бүсийн тоо 7% бүстэй агарын бохирдол өндөртэй нийт энэ Улаанбаатарын газар нутгийн тэгтэл саяны танилцуулсан танилцуулгаар бол 22 онд судалгаагаар бол тэр 7% тийг болсон. За агарын бохирдлын одоо нэг бохирдлтой гэдэг хэсэг бол мэдээж бас тодорхой юм шиг байна. Тэгэхээр нөгөө агарын бохирдол өндөртэй гэдэг одоо аюултай эрсдэлтэй гэдэг юм залгавч юм бол байхгүй болсон байна гэж танилцуулагдчихлаа. Тэгэхээр бас энэ үзүүлэлт мөн байхгүй болно гэдэг чинь яг хүний бид шууд утгаараа одоо нэг нөлөөлөлд бүр хордоод асуудал үүсгэх хэмжээнд бол байхгүй юм байна. Энэ бол багасч нойлцсан байна гэж сая танилцуулагдчихэ. За бидний өрлөгийг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Зөвсөгчтэй Монголын мэдээ сувгийн онцлог зочны онцлог зочны ярилцлагын зочноор 5-7 төвш компани чанарын хяналтын хэлцээний дараа баттуулга оролцлоо.